Гурван найзын адил явдлын үргэлжлийг хүлээж байсан үзэгчдийн хүлээлт өндөрлөж, цувралын үргэлжлэл болох Гурван найз яасан байх нь кино 4-р сарын 22-ноос бүх кинотеатруудаар гарч эхэллээ. Киноны нээлтийн ажиллагаа 17 цагаас Тэнгэс кинотеатр, 20 цагаас Өргөө 1 кинотеатруудад дарааллан болсон юм. Тэнгэс кинотеатрт болсон нээлтийн ажиллагаанд кинотеатрын 1-р давхар дүүрэн хүмүүс, Гурван найз яасан байх нь киноны уран бүтээчдийг ухтан авсан юм. Бидний хувьд бол Гурван найз кино маань өмнө нь одоо 40 ангит кино маань их амжилттай болсон учраас бид хүн мэдээж бас хүмүүсийн сэтгэл зүрхэнд юм хүрсэн уран бүтээлийг бас өшөө чанарын төвшингээ ахиулж тийм ээ сайхан бүтээл болгож хадгалж авч үлдээ гэдэг үднээс бид нар яасан байх нь гэдэг нэр төг нэг ангит уран сайхан нэг нэг хийсэн байгаа. Энэ нэг бодлын манай үзэгчдэд маань хуучны танилтайгаа эргээд уулзж байгаа юм шиг бас тийм сэтгэл төрж магадгүй яг гэдэг хин ямар дөрөв, ямар зан чанартай яадгүй гэдгийг маш сайн мэддэг учраас ийм одоо тэднэрт маань ийм явдал тохиолдоход хин хин яаж хандах бол гэдэг те яг нэг тийм эргээд нөгөө нэг хуучныхаа хүнтэй уулзсан чим шиг те тийм сэтгэл төрөх болоо гэж миний хувьд тэгж бас бодож байна. Одоо яг тэгс кон шат альбиас нээлттэй их чинь тэгээд кино маань бол нэлээ олон сар яг өвлийн дүн үүдэн зураг авалтаа дууссан. Өнөөдөр бол монтаж дууснаас хойш вирус үзэг байж байгаа. Өнөөдөр яг зөвчтэйгээ хамт үзэх гэж байна. Гурван найз яасан байх нь кинонд цурал киноны жүжигшэд болох Тэмүүжин, Төвшин төр, Анх хоёр, Наран солон, Алтан цэцэг, Дэмэд Баатар, Баярмаа, Ариун цэцэг нарын жүжигчдээс гадна Эмоц продакшны жүжигчин Баатар хүү, жүжигчин Туя, Бархүү, Дуучин Мино, Мөрөөдлийн театрын Батаа зэрэг жүжигчид оролцсон тоглосон байна. За энэ хүү кино маань болохоор бүтээлтэд одоо сая 4 сарын 22-нд өнөөдөр нээлттэй ижээ. Тэгээ сэтгэл маш их өндөр ээ наа. Тэгээ бас маш олон мундаг тэ агш нартайгаа хамтарч одоо туслах төрд ч гэсэндээ тоглосондоо маш их баяртай. Юуны юм нь яг одоо энэ цаг мөч үнэхээр сэтгэл тогтлуулсан сайхан мөч гэдэг уран бүтээлчүүний хувьд бол тэгээ одоо 3 найз киноныхаа нээлтнэр цаад яг үзэхгээд сууж байна. Тэгээ хамтарч ажилласан Эмоц продакшны бүх агш нар мөн найзуудтай бүтэнд нь амжилт хүсмээр байна. Цаг цааш сайн уран бүтээлт. Энэ бол 41-р анги биш. 40 ангийн үргэлжлэл биш. 40 ангийг бадсан тухай биш. Гурван найз дахин шинэ үйл явдал цоошин дэрэгтэй адал явдал тохиолж байгаа. Тэгэд гурван найз яасан байх нь гэдэг цоошин эдрэгтэй уран бүтээл маань одоо ингээд үзэж төмөндөө хөрөхөд бэлэн болсон байна. Бидний 5 сар гаруй одоо үргэлжилсэн нөрх ажил өнөөдөр ингээд дэлгэцэнд тэ шилжиж дүнгээ тавиулахад бэлэн болоод байна. Ингээ хамгийн анхны үзэгч болж одоо бидний урилгыг хүлээн авч ирсэн та бүхэнд баярлалаа. Ийхүү нээлтийн үйл ажиллагааны дараа гурван найз яасан байх нь киноны уран бүтээлчд өрөөдөн 9 зочидтойгоо хамт киногоо үзсгэсэн юм аа. Оо үнэхээр хөөрхөн одоо юу гэдэг тэр киног үзчихсэн хүмүүс бол гурван найзын тухай бол бүгдээ мэдж байгаа цувралын үзчихсэн. А энэ цуврал нь бол үнэхээр нэг ангитай. Тэгээд нэг анги дотор одоо бүх гоё өрнөлттэй төгсгөлтэй маш гоё кино болсон байна. Үнэхээр хөгжилтэй кино болсон байна. Сайхан инедми. Тэгээд үзэгчд манаас залуучууд манаас гурван найзын фэнүүд нас ирж үзэх бах. Миний хувьд болохоор өрнө яг олон анги киноны яг тогтмол биш ч гэсэн дэ үздэг байсан. Тэгээд Монгол кинонууд дондаа бас л хамгийн хөөрхөн зохиомжтой. Тэгээд жүжигчтэй хувьд ч гэсэн дэ үнэхээр сайн байдаг. Тэгээд саний үзсэн уран сайхны кино минь болохоор үнэхээр их таалагдлаа яа. Тэгэхээр зохиолын хувьд ч гэсэн дэ өдөөс санаанд санаандгүй бидний санаанд оромгүй зохиолуудыг айгу гоё чим одыг тийм олон чимэг чимэгтэй байсан. Тэгээд ямар ч гэсэн үнэхээр гоё Монгол кино байна. Хөдөө орон нутгаар ингээд эдэд явж байгаа л нөгөө нэг яг гол дөрвийнхэн 3 хүүхдийн нөгөө нэг залуучуудын нэрээр л яриад байдаг хөөхгүй тавка төөтөө анхаа энэ 3-ыг. Ер нь бол залуучууд хүүхдүүд их сонирхоод байдаг болохоор би нэг хүүхдүүд их хөөрх юм таалагдсан их хөөрхөн кино байна гэж бодсон багхгүй. Тэгээд би сая өөрөө үзлээ. Нэг анги гэсэн чинь юу хүүхдүүдтэй бүр том хүнд ч гэсэн үзэх том хүнд таарсан хөөх их сайн кино болсон байна. Тэгээд дөөнөр маань их сайн тоглосон байна. Дөөнөртэй амжилт хүсье. Тэгээд уг кино их сайхан кино болсон байна. Тэнгэс кинотеатрын нээлтийн дараа Өргөө 1 кинотеатрын гадна болсон үйл ажиллагаанд талбай дүүрэн хүмүүс суглсан байна. Нээлтийн ажиллагаа ковер дуучдын тоглолтоор эхэлж хүүхдүүдийн флашмоб бүжиг бөмбөрийн үзүүлбэрээр үргэлжиллээ. Мөн гурван найз яасан байх нь киноны дуу амлиулсан уран бүтээлчд болох бид дөрөв хамтлаг дуучин Цэцээ, Цэлмүү нар киноныхон дуунаас дуусан юм. Хамгийн сүүлд гурван найз киноны уран бүтээлчд автобус хөдөлгөөний талбайд орж ирсэн бол харин Төвлдөр, Санчир, Цэрэн далайн дүрийг бүтээсэн жүжигчин Тэмүүжин, Төвшиндөр, Анх хоёр нар сүрлэг чоппорчдын цуваатай хамт орж ирсэн байна. Баярлалаа тав бүхэнд.
өнгөрсөн хавар хийт болсон цуврал кино хэрхэн бүрэн хэмжээний кино болсныг Тэнгис, Өргөө, Соёмб, Хүннү синемагийн дэлгэцээр үзээрэй.